Сайн байцгаана уу? Дээр Нишмүх байна. За, би UK самтын 3 дахь бүрэн хэмжээний цомог болох коллажийг та бүхэндээ танилцуулах гэж байна. За, цомог маань ийм дөрвөлжин, ийм цагаан ийм хэлбэртэй. За, энэ дээр ингээд гишүүнүүдийн нэрс байгаа. Хүүн, Донхой, Эши, Alive, Сохон, Kevin, Kisok гэсэн байгаа. Энэ дээр ингээд track-уудын нэрс, ивээн тэтгэгчийн логонууд байна. Энэ ингээд ард тал нь, энэ ингээд цомгийн маань урд тал нь байгаа. За, ингээд цомгийнхоо дотор байдалтай танилцъя. За, ном нь ийм саал өнгөтэй, ийм цаас, ийм гялгар биш ийм материалтай байсан. Хамтлагаар авахуулсан ийм зураг байна. За, соло зураг нь ингээ хүүний эрхэлж байлээ. Ээжи, Донхой, Кевин, Лай, Сохюн, Кисок ингээд хамтлагаар авахуулсан ийм зураг байна. За, хүүн ингээд талархлынх нь үгс нь эхэлж байна. За, энэ цомог дээр ингээд гишүүн болгоны ард талд нь ийм тэмдэгнүүд байна лээ. Энэ хүүн дээр бол ийм анхаарлын тэмдэг байгаа. Ээжи дээр ийм сум. Ээжи бас мөн адил их товчхон талархлынхаа үгийг бичсэн байлээ. Донхой дээр ийм хөөрхөн smile. Кевин энд мөн Kiss Me International гэж тусгайлан бүр ийм үг бичсэн байсан. Энэ маш их таалагдсан. Eli дээр мөн ийм тэмдэгтэй. Энэ Кевин дээр мөн адил ийм од байсан. Сохюн ийм гурван од. Кисоп дээр ийм гурван ийм цэг байна лээ. За, Кевин, Кисоп хүн гурвын зураг байна. Та бүхэн санаж байгаа хаа Stop Girl mini альбом дээр мөн энэ гурван гишүүн маань ингээд нэг тал дээр зураг нь гарсан байдаг шүү дээ. За, үлдсэн гишүүд маань байна. Хамтлагаар авахуулсан зураг, энэ дээр track-уудын нэрс нь байгаа. За, ингээд дуунуудын нэр нь үгтэйгээ ингээд эхэлж байна. Энэ дээр Standing Still энэ титл дууны рэп хэсгийн үгийг AGE бас зохиолцсон юм байлээ. Painful Than Pain. За, энэ дууг Сохюн Хүүн хоёр маань хамтарч дуулсныг та бүхэн мэдж байгаа. My Reason Kevin-ийн соло. Party All the Time Asia Ella хоёрын хамтарсан дуу байна. Sweetie Girl энэ дээр ийм Kiss Me гэдэг юм бичигтэй. За, хамгийн сүүлд нь тус цомгийг хийхэд оролцсон бүх хүмүүсийн нэрс нь энэ доод талд нь албан ёсны хаягнууд нь байгаа. За, энэ ийм чөлөөт ийм хамтлагаар авахуулсан ийм зураг байна. За, энэ Кисопын зургийг та бүхэн санаж байгаа хаа Кисоп өөрийнхөө Twitter дэх аккаунт дээр upload хийсэн шүү дээ энэ зургийг. За, цомгийн маань ном ийм ном байна. За, цомог маань ийм том плакатгүй, ийм урт ийм өвөрмөц плакаттай ирсэн. CD маань ийм эриэн өнгөтэй. Энэ дээр нэг ийм сонирхолтой зүйл байсан. Энэ дээр ийм чип байгаа. Энэ чип нь бас яг ямар зориултайг нь би сайн мэдэхгүй байна. Энэ дээр ингээд солонгосоор бичсэн байна лээ. Энэ дээр ийм чип байгаа. За, цомог маань ийм гоё цомог болсон байна лээ. Зургнууд нь маш их таалагдсан, дуунууд нь үнэхээр гайхалтай байсан. За, миний видеог хүлээн авч үзсэнд баярлалаа. U-KISS хамтлагийн анхны sub unit хамтлаг болох UB хамтлагийнхаа цомгоор эргэн уулзъя. Баярлалаа.